За намайг одоо ажиллаж амьдарч байгаа. Нөхөр хүүхдтэй хамтаар амьдарч байгаа. Хөтөлбөр бас хөтөлбөр маань нөгөө нэг айгуул уян хатан гэж бид сая хэлж байгаа тийм. Гэрээсээ хин чи айлч цагт хин ч ямар ч байдалтаагаараас хүүхдэд ирээд тийм. Уйлуулад ч юм уу тэгэл янз бүр болоод тэрэл суугаад хөтөлбөртөө оролцоор ингээл авч авах юмас авч аваад тэгээд бас суралцсан байгаа. Тэгээд хөтөлбөрт оролцсоос маш их баяртай байна. Яг нөгөө хөтөлбөртөө олохдоо бид нар чинь нөгөө нэг яг л бүтэхгүй юу вэ тийм ингээд давлантай асуудалтай бэрхшээлтэй юм гаргаад илгэчихээр хүн чинь айгүй их татна болчихсон юм байна. Тэгэхгүйгээр зүгээр ингээд өнгөцгөө ингээд харьцаад ахаар чинь ингээд өнгөцгөө л харьцаад явагдсан. Тэгээ бүр гүн ингээд хамаг юмаа дийлээд яриад гэхээр бүр нөгөө тийм биддэг болсон. Айгүй ойлгодог болсон. Тэгээ тэгдэг юм байна. Тэгээ ингээд группээр ажиллах бас надад их таалагдсан. Би биний босод гэр бүлээсээ суралцаад ингээд явсан. Би яг хөтөлбөрт ягаад орох болсон зорилго бас нэлээд зорилго байгаа л та. Тэгээд нөгөө гэрээр ч юм уу гэртээ хата ингээд өөрийгөө хөгжүүлэх ном ингээд уншина. Тэгээ уншсан ирнэ тэр маань ингээд бас яг надад ч ингээд амьдралдаа буулгаад ингээд хөвжүүлэхээ жоохон юм бас. Бэрхшээлүүд бас байсан. Тэгэхээр уншсан ч гэсэн зарим юм ойлгохгүй юм гарна. Тэгээд тэрийг өөрөөр хэрэгжүүлэх гэхээр ойлгоо юм чи яаж хэрэгжүүлэх вэ? Тэгээд зарим нь уншаад зарим нь тэгэл дутуу их зархвал ингээд айгүй их тэгжсэн. Тэгээд Моника гэж юм бас ингээд явуулж байгаа хөтөлбөр лайв үзээд нэлээд яг Моника гэж нэгнэлтэй урдна дагаад тийм YouTube дээр байсан бичлэгүүдийг үзэж ингэж айгүй тэгдэг байсан. Тэгээд лайв үзээд видеодаа үзээд бодож үзээд тэгээд ерөөсөө энэ гэр бүлийн динамик хөтөлбөр төрсөн алцах хэрэгтэй юм байна. Миний хувьд маш их чухал юм байна. Гэж хийгээд тэгээд хөтөлбөрт ороод ерөнхийдөө одоо би хэм бэ? Тэгээ өөрийгөө таньж мэдээ. Тэгээд өөрийгөө би мэдснээрээ нөхөртөө нөлөөлье. Гэр бүлдээ нөлөөлнө. Тэгээ гэр бүл маань улам илүү бат жаргалтай тийм сайхан болох байх гэж найдаад. Тэгээд ерөөсөө маш их итгэл тэгээд хөтөлбөрт орсон. Тэгээд би ингэж орсон байсан маш өндөр сэтгэлтэй байгаа. Яг тэгээд үнэхээр яг тийм хөтөлбөрийн ичид бол үнэхээр гоё байсан. Тэгэл анхны нөгөө хувийн тасгалжуулалтаас онлайн уулзалтаа гэж хувийн тасгалжуулалт гэхэд өөрийгөө бүр илүү таньд мэдрээд тийм өөрийгөө ямар занчаа харагдчихтай юм. Яагаад ингэж хүмүүст ингэж харьцаад байдгийг тэр болгоныг бүр нарийн сайн мэдчих авсан байгаа. Хүмүүсийн харилцаан дээр аягүй чухал харилцаа чи ерөөсөө гэр бүлийг энэ нийгмийг аваа явж идэх гол юм байх юм шүү дээ. Нийтэд харамсч баригдахгүй ч гэсэн харилцаа гэдэг нь маш том юм юм байлээ. Тэгээ нөхөртөөгөө яаж харилцах, нөхөртөө яаж гоё үг хэлвэл яаж баярлах. Тэгээ өгөө их хүртэл одоо хэлэхтэй тийм бодож хэлдэг болсон. Тэгээл нөхрийгөө жоохон ажиглаад сэтгэлзэн байдал нь ямар шохон байна. Тэрийг харж бас ингээ юм харцдаг болсон. Нөхрийгөө илүү ойлгохыг хичээдэг болсон. Яг зөв. Тэгээ нөхрөө илүү ингээд яг манай хүн тийч яриад байдаг юм биш л дээ дуугаа. Тэгээд тэр ингээ бас бод санаж байгаа юм одоо сонсохын тулд яриулахын тулд сонсоод тийм аягүй тиймэрхүү том өөрчлөлтүүд орсон. Тэгээ ингээд хаад ирэхээр манай хүн ч гэсэн баг ингээд өөрийгөө нээгээд хэлээд миний одоо юу гэдгийг миний одоо алдаатай байсан зүйлүүдийг бас надад хэлж өгч байгаа байхгүй юу? Чи ингээл юу яадаг байсан. Тэгээ цагийн тулгачаал намайг ингээд шахаачгаар явъя гэдэг байсан юм. Тэгэл чи өөрийнхөө бодлоо бодчиход тэрийг надад ингээд шууд тулгаад чигдэг үстэй чи гэж нам мэддэг байсан гинэ. Тэгэхээр тэрийг мэдхгүй гэх мэтчлээ. Тэгээд ингээд нөхөртөө ингээд хэлээд яриад эхлэхээр нэрэн тийштэй би ч нэрээ тэгдэг байсан юм ингээд. Манай хүн ч гэсэн тэгэнгүүт бас намайг анзаарч эхлээд миний нөгөө нэг таван талуудыг бас хэлэн дутагдaltaй талууд ингээд гаргаж эхлэв. Тэгж өгсөн. Тийм энэ бол бас их чухал юм байлээ. Тэр харилцаанд маш их тийм чухал нөлөөтэй байсан. Одоо чиний сургалтаас л олж авч байгаа байхгүй тийм ээ. Уул нь болохоор чинь яг ингээд намайг чи тийм юм гингүүт нь би
шууд эсэргээрээ үгүй мөгүй ч гэдэг юм уу те ингээд нөгөө хурц амын ойлгож авахгүй те өөрийгөө өмөрөөд идэвсэн байхгүй юу. Тэгээд энэ удаа болохоор ингээд нэрэл тийм ингээд бодоод ингээд хүлээж аваад үзэхээр нэрэл тийм байхгүй юу. Тэгэхээр ерөөсөө хүмүүс бол нэг харилцаанд бас би бинийгээ хүлээцтэй те. Тэр хүн юу хэлтэй дээ, яах гэдэг ямар зорилготой ийм яриад байна. Бинийгээ сайн сонсох, сайн хүлээж авах гэдэг чинь их чухал юм байна. Өөрөөгөө ч гэсэн илэрхийлэхдээ бас их зөв илэрхийлж сурах хэрэгтэй юм байна. Яг тийм. Тийм ба юм ярьж байгаа ч гэсэн энэ ярьж байгаа үг нь биш, үгний цаанаад ямар санаа агуулад байна. Тэр мэрийг бас их сайн анзаарч авах хэрэгтэй байна. Бид нар чинь бас ажил хийж гүйж орж ирэл орой ядралаа гэж хоёр тийш хараад би чи хүүхд гээл тэгэл чи хүүхдээс авсангүй харсангүй гэдэгтэй нөгөө нүгтийгээ бас яг хэсэг амраачаад ч юм уу бас ингээд тарчих болно шүү дээ. Тэгэхгүй нөгөө ажил хийж ирсэн чинь нэрэнгүүт тийм би өдөрж хүүхд дарлаа чи одоо аав мах гэдэг. Тэгэл өөдгөн би бас ядарч штэ гэл ингээд тиймэрхүү асуудал их байсан байгаа байхгүй. Тэгээд явандаа яг өдрийг замраагаад хэсэг байж за хоёулаа хүүхдтэйгээ жоохон хамт хийж байгаа домтголж юм үү ингээд зохицуулаад ингээд ирэхээр ингээд шалилцаа хүртэл аягүй гой зүг болоод тийм янз бүрийн нөгөө нэг жоохон шатад татвч идэм жоохон тиймэрхүү юм бүр шууд татдаад шал өөр болоод юм. Тийм. Тэрээс нэг тийм хэдхэн минутын амралт өгөөл нэг хичээд байгаасаа болчихж байгаа байхгүй юу? Тийм манай тийм хүмүүс гэсэн тэгэхээр сэргэлтээр самгуудах хэрэгтэй юм шиг байна. Тэгсэн би ямар өөрчлөгдөж юм дөө гэж айгу. Би бас дотор хичээгэл байгаа шүү дээ. Тэгсэн чи ямар ч гэсэн нэг тийм амар том өөрчлөлт биш ч гэсэн их айтайхан тийм гоё байгаа шүү дээ. Ингээд яг тэр энэ өөрчлөгдсөн гэж хэлэхин аргагүй нэг сэтгэл хангалуун байгаа байхгүй юу? Тийм. Тэгээ бас нэг хөтөлбөр дээрээ сурсан хайрын 5 ил байдаг шүү дээ тийм ээ. Тийм хайрын 5 ил бас нэлээд ашигласан гэж магадгүй. Манай хүн чинь жоохон магтуулах дуртай юм шиг байна. Тэгээд жоохон урмын юм хэлээл магтаал ингээл тойрол ингээл хахаар аягүй дуртай байгаа байхгүй юу? Тийм манай монголч чинь барыг ээж аваа их ч багт чинь тийм тэдрээс сонсоод мэдгүй юм асуугаад сурчин гэж боддог. Тэгэхэд бол яг хөтөлбөрөөр болохоор номноос олж авч чаддгүй юм ээ. Тэгээд жинхэнэ одоо амьдралын тасалжуулагчаас тийм тасалжуулагч ментор гэж ямар хүн байдаг. Тэр ямар зөвлөгөө өгч юм. Тэрийг зөвлөгөө яах вэ? Надад дотор байгаа юм бүгдийг гаргаж өгч байгаа юм чинь. Монголд бас ялгаагүй л тэгээ Монголд байсан бол ялгаагүй л байсан. Тэгээд дээрээд бас би бас өөрийгөө өөртөө итгэлгүйгээл бодоодсэн чинь бас өгүүлсэн л өөрийнхөө хийсэн юмдаа бас тийм үнэлт өгч чаддгүй л байсан бэ. Тэг чинь тэгэл яваал өөрөө ажиллаад хажуугаар нь сураал тэг болохгүй л хичээгээл зүтгэл энэ чинь бас өөртөө итгэжсэн учраас тэгэл явж исэн байхгүй юу. Тэгээд явсараа өдөө зэрэгтэй хүрсэн л байна. Тэр чинь тэрийг өөрөө хүн чи өөрөөгээ тэрийг харж мэддэггүй л байсан юм байна л та. Тэгээд бас тийм өөрөөдөө жоохон талархаад баярлаад тэрийг бас илүү жоохон хайрлаад тэгээ бас үгүй зэрэгтэй явцсан байх шүү. Тэгээ зүтгэж явсан гэрүүлээ олоо хүүхдээ олоо тэгээд энд ингээл ажиллаж амьдрах хэрэгтэйгээр амьдрал ингэж хийж байсан. Тэгээд юу яасан хөтөлбөрт оролцож байгаа хугацаанд бид нар чинь гэр бүлээ бүрэг болоод орж байгаа шүү дээ. Тэгээд группээр орох чинь бас их чухал юм байна. Бид нар одоо тулгараг байгаа ч гэсэн тийм ирээдүйд тулгарч болох янз бүрийн асуудлуудыг бус гэр бүлээсээ хараад жишээг нь аваад тэрнээс урьдчилан сэргийлээд ч юм уу. Ингээ хэрвээ ийм асуудал тулгарвал ингээ шийдэхэд болох юм байна гэж тэр талаар бас аягүй их суралцсан байгаа. Тэгээд ерөнхийдөө одоо наад чи одоо ингээд хүүхдээ хараад гэртээ сууж байгаа ээж нар бол хаас аягүй л байгаа тийм ээ. Тэгээд яг ингээд ажил хийх боломжгүй тийм хүүхдээ хараа сууж байгаа ээж нар бас ийм хөтөлбөрт оролцоод тийм гэр бүлээ бас илүү сайхан батгах тийм илүү ажиргалтай сайн сахнаар бүтээх тийм ажиргалтай гэр бүлийг бүтээхийн тулд гэр бүлдээ бас хөрөнгө оруулалт хийгээд иймэрхүү сургалтанд бас суугаач суул зүгээр юм байна гэж уриалж байна.